Танай намаа гарантэ гэдэг. Би 12 дугаар ангийн сурагч. Иргэдийн дуу хоолой түүний өр нөлөө төслийн хүрээнд сургуулийн орчинд сурагч эцэг их багш сурагчдын дунд толгомдож би асуудлыг гаргаж ирнэ. Шийдвэр гаргах төвчний хүмүүстэй уулзаж өнөөдөр бид тэр асуудлаа шийдвэрлэж чадлаа. Жишээлхийн бол манай сургууль бэ хуудтай болно. Бэ хуудаараа дамжуулж сурагч эцэг ихчдийн хүчтэй дунд харилцаа холбоо амарлын бэлтгэл юм аа. Мөн сургуулийн найлын асуудал, номын сангийн асуудлыг өнөөдөр бид хэлэлцэж шийдвэрлэж чадлаа. Тэгвэл намай тайкваа гэдэг чи гозогор нартаа игнер горгог тахантай гэдэг би дэлгээ зөв нэгэн тэсэл амархатаа зургатын суус бас тэмдэг төгөрм амс нат хайлтан болон хүмүүс энэ тэсэл амархатаа тагтмал ажил орлого тавлсан. Сайн байна уу? Намайг Батрун гэдэг. Би 15 настай. Дөрөв зэрэгт хатаа бүлийн гишүүн. Манай бүлийн гишүүдэнд сургууллаа хяналт тавьж сурагчдын аюулгүй байдлыг хангадаг. Мөн сурагчдад хууль эрх зүйн хичээл заадаг. Үүний үр дүнд манай сургуулийн сурагчид өөрсдийн эрх хөөрөх болон сургуулийн дотоод зөрүү зөрүү мэддэг байна. Шинжлэх ухааны хөтөлбөрөнд төрийн хэмжээний 10 мянган сургуулийн 13,000 орчим сурагчруу чиглэлээр явагдаж байна. Эхний үеийн хэвлэлийн чиглэлийн хүүхдүүдрүүд зориулсан үе цэнгийн дараах болон хүүхд хамгааллын чиглэлийн төрлийн сургалтуудыг зохиолоосоо. Гэвч дөрөв 11-р ангийн сурагчдын дунд авсан 6,500 орчим хүүхдийн судалгаагаар сургуулийн орчинд болоод орон нутгийн үе цэнгийн дараах чиглэл байсаар байна гэж хэлсэн байна. Ивент тэгтээ баярлаа.